93 наадам болж. За, тэгээд энэ наадмын, одоо улсын энэ баяр наадмаар манай малчны хотод төлөвлөсөн бараа бүтээгдэхүүний эдээ шүүс бүх юм тэнд, одоо тэр хотод төлөвлөж байгаа малчдын хөдөлмөрөөр бий болсон тэр болгон энэ баярын чимэг байдгаа гэдгийг бас хэлж, ингээд малчин түмэндээ бас энэ баярын наадмыг хүргье гэж бодож байна. Танд ямар санагдав? За, энийг одоо яг их сайхан болж байна. Одоо ер нь л одоо жил жилд улам сайхан болоод байх юм. Манай уран бүтээлчд сайхан байна. Та наадмынхаа дээдлийн сонголтын талаар хэлээч. Их сайхан. За, би чинь энэ дээр нэлээд олон жил болж байгаа. Тэгээ солиод өмсөд идэх. Нийт монголчуудаа хандаад баяр наадмын баяр таарч. Тэгэлгүй яах вэ? Монголын бүх ард түмэндээ ингээд эвтэй, ингээд Монголын уламжлалт зан заншил, ёс суртахуун энэ болгоныгаа дээдэлж, тэгээд та бүхнийгаа нөө энэ баяр наадмаар дээрээ сайхан дэнжих цогцол нөгөө морин хурдан, тийм ээ, сумн мэрэгэн бүхэн хүчтэй байх болтугай гэж өрөөгөөд баярын.